За, ингээд өнөөдөр их гайхамшигтай өдөр байна. Дүүдээ бас баяр хүргэе. Баярлалаа. За, манай Нарсар бид хоёр хурд хамтлагаа төлөөлөөд, манай хурд хамтлагийн ах нарын дүүгээ бас дэмжиж, энэ чинь бас манай Амраа бол үнэхээр сайн дуучин хүн. Тийм учраас ах нараа дэмжиж байгаа, хооштой олон сайхан концерт, олон сайхан дуу дуулаарай. Тэгээ хурд хамтлагийн сая төрийн соёрхол хэмээх энэ эрхэм цолыг хүртсэн «Аавдаа би хайртай» дууг бүгдөөрөө энэ ертөнцийн бүх аав нарыг бүү илж дуулъя. За, эхэлье. Аавдаа би хайртай. За, яг чирхэл үлчлээ. Тэгнэ шүү дээ.